Яаж бэ, ахаа? Би хонь харж байна, ахаа. За. За, ахаа. Яава, ахаа, яагаад дотооч вэ? Я, би ахаа өөг тамхи татдаг. Ахаа, би татдаг. Алло. Миний хүн нааш вэ? Яаж юм? Оо, тэгэл би утастай ахад яасан бэ чи? Дандаа ингэж хөдөлгөөдөж явж байна. Яагаад дандаа ингэж хөдөлгөөн тариад явж байгаа юм бэ чи? Яасан бэ, ахаа? Тэгээ өөрөө галтай тустай ээж нь өрөм татчихсан. Тэгээ таны бүдэж удаа гүнгэрвата бурхан татаа гэсэн. Тэгээд залууч юм байж та. За, ахаа, би түр. Би чивч үхнэ яа би Хөөе. Яаж ингэж чи нааш өрөөд чи? Аа. Яаж ингэж чи өгнө гинэ чи? Ингээд өгч чи. Ингээд өг. Ингээд өг. Ингээд өг. Сайхан байх юм уу? Аа? Сайхан байх юм уу? Яаж удаа та чи? Би худлаа хүний юм яриад энэ тэргээр яваад байгаарай заа юу. Марлаа яа. Марлаа явчихлаа. Үхэл үсээрэй чи. Үгүй. Ахаа, үхэж татах уу? Яагаад ахыг хэлж байгаа? Та чи өөрөө живч хүн гэж живч хүн чи би агаагүй болж штэ ахаа. Одын сүр. Ах шиг сайн хүн ч болдоггүй. Аа! Тай! Ча! Хай! Ай! Ай! Чи юу юм бэ? Аа, таашаа. Одоо цаашаа. Таны дуг таних юм ахаа тий. Хар багаас нь валсын байгаа таньдаг. Энэ Ай! Тай! Ай, цаашаа. Ай ай. Аа, сайхан боллоо би. Одоо л чинь даа. Ээж. Аа. Энэ суугаарай. Намайг амжилт. Аавас болж байгаа. Ааваар хүүхдийг эцгийнхээ нүрээс мань овшиглоо. Мал таргалахгүй гэх намайг зодох. Би ямар өвсөн идээд байгаа юм бэ? Би тэр хүнжиг өвсөн идээ юу? Зодолхоо намайг зодох. За, ахаа, бид хоёр бүгд аавтай холбоотой. Аав ахих эрхэмшин би юу? За, ахаа, одоо бид хоёр за. Ахаа, хоёр хоёр болчихлоо. Аа. Яа болтлоо шүү. Ха, манайх баян юм а тий. Аа, манайх тий ийм их хонтой. Мэдэв. Аа. Манайх энэнээс баян байсан ш. Тийм үү? Чи мэдвэ. Ах нь жохрон байсан. Аа. Манайх чинь баян айл байсан чинь. Тийм үү? Манай өвөө чинь дагас чинь. Нэг удаа алтан дагас байлаа. Аа. Өвөөгийн маань гурван хүртэл бэлэн. Тийм үү? Оо, тайван баян болоод эмээ тэнэгтэж байгаа байхгүй. Дагин мангин толиороо. Эмээ ч бас илгэн авсан ш. Тэгээд хоосорсон ш. Юу ч Ахаа. Наа чи ээж ярьдаг үлгэртэй адилхан юм. Биш ээ. Өвөө эм хоёроос өвөө хоёроос сэдвүүлсэн байхгүй. Тэгээ эмээ чинь сүүл сэтгэлээр унаад энэ хоёр шаргын гол ганцаараа амьдардаг байсан. Манай эмээ юу? Чи юу хийж байж ганцаар. Ха, манай ээжийг багад нь хэн гэдэг вэ бэ? Хэн? Улаан малгай. Тийм үү? Тийм. Манай ээж чинь эмээд нэг удаа хуушуур хийж авч яваад. Эмээд өгөхөд гэрийн харанг онгоноод орсон. Манай эмээг чон идээд нүдэн зүүж байсан. Ахаа, би ээжээс асуугаад чи. Болохгүй миний дүү. Яасан бэ ахаа? Ээж чоноос айдаг. Аа. Тэгээд бид нар эмээгүй болсон юм даа. Ахаа. Аа. Энэ гадаа их халуун байна тий. Тэрээс халуун байна шүү. Шатаахан дээ. Хүүш. Аа. Энэ гайгүй. Ахын бараг 7 нар байлаа ч. Энэ дээр үү? Тий. 7 нар байв. Манай аавын талын авга нэг ах. Аа. Мэргэн хүн байсан. Зургааг нь харавчгаад долоох нь харавч чадаагүй харамсаад их хуруугаа аваад их хүнээ бай. Хар ус уухгүй хагад ус идэхгүй гээд нөхөнд олж амьдрий. Одоо энэ тарвага чинь манай аавын дүү нь шүү дээ. Өө, тарваганууд одоо манай хамаагүй юм аа. Тэгэдэггүй аа уйлаад байдаг. Одоо тарвага ховордлоо. Яах юм, ах дүү нар ховордоод байхад уйлдаггүй яах юм. Хөөрхий. Минь яа. Хурууг нь авч үзсэн чи яваад очир гадааж ястан. Яасан бэ ахаа? Эд ахыгаа илээх юм уу? Тэгвэл би нөгөө ахын аавын талын хамаатныг очиж хурууг нь үзсэн чи орчлоо. Аа, би чи ховор болоо юм. Ээж боорц гэж. Тийм үү? Манай ээж гоё боорц гэдэг шүү дээ ахаа. Яа. Манай ээж боорц гэж. Манай өвөө чинь жинхэнэ боовч юм байсан байхгүй юу? Манай өвөө юу? Юу ярьж байгаа. Энэ хавийн цагаан сарын ганц боовны улыг хэн дардаг байсан? Манай өвөө дардаг байсан. Аа, тийм үү? Нэг удаа манай өвөө амьд боов хийсэн гэж байгаа шүү дээ. Амьд боов уу? Ямар боов бэ? Тэр нь өнгөрөөж гэдэг нэртэй. Би хийгээд дууссан шууд дуулсан гэж юм чи өвөөгийн боов. Боов нь уу? Тэгээд өнгөрөөд үхрийн жимээр ороод яваад гэсэн. Одоо тэр гээд манай үхрийн жимээр явчих юм уу? Тий. Тэгээ замдаа бүр баавгайтай таарсан гэж байгаа. Чонтой таарсан гэж байгаа. Хамгийн сүүлд үнэгтэй таараад үнэгний хоншоор дээр дууссан гэсэн. Албаны оролцсон, алга бүлээ хийсэн, тамны оролцсон. Шанаг бүлээ хийсэн гэдгээ залгиулсан гэсэн. Тэнийг боов хийсэн байхгүй. Тий. Тэр цагаас хойш өвөө маань боов хийгээгүй гэдэг. За. Ах нэг л юм. Одоо сэтгэл зовж байна. Юунд санаа зовдөг гэж ахаа? Аав ээжийг дээрэлхэх. Тийм үү? Ахаа, нээрээ эцэг чинь дээрэлхсэн шүү дээ аав. Яаж? Сонсоогүй шүү дээ. Та өөрөө би таныг сэрээе гэж та унтаад тэгсэн чинь ээж ёо бурхан минь чи яасан хүнд байна ёо ёо. Яаж юм бэ ахаа? Наад чинь өөр зодоо. Өөр зодоо? 50 50% зодоон байхгүй. Хоёр талаасаа тохиролцсон зодоон байхгүй. Энэ зодооны тухай хүнд хэлж болохгүй, ойлгосоо? Ойлголоо ахаа, хэлэхгүй. Ах нь эр хүн болсон. Эр хүн болсон. Би чамд юм үзүүлэх. За. Энийг Юу ахаа? Таван шиг. Ахаа, надад хэзээ гарч ирэх юм бол ах шиг баатар болохоор би аавыг мэдээд байдаг байхгүй юу? Тийм үү? Аав намайг бүр багаас ээжийг нь дээрэлхдэг байсан байгаа байхгүй юу? Аа, тийм үү? Чи сонс. Ах нь та бараг 8. Та бараг 8 сар гарантай байсан даа. Ах санадаг байхгүй юу? Би нэг нартай өдөр дөнгөж шээчгээл аав ирээд өлгийд чиглэв. Тэгэл гэмтжээсэн. Орны дээр ээжийг загнаад эхэлж байгаа байхгүй юу? Энэ нь хэн бэ гэж би ингээд толгойгоо өргөд харах гээд 8 сард ах нь яа толгойгоо дийлэх юм. Хэн өлгөд хийж хийж байгаа. Намайг босоод ирэнгүүт хоёр уйдсан байгаа. Манай чи үнэн санаатай гарчлаа. Тийм үү? Би энэ уяанаас мань ах нь хачин болно ш. Тэгээд би хачилсаар байгаад хэдэн сарын ардаа хийлээ. Тэгтэл нэг өдөр ах нь мөлхдөг боллоо ш. Мөлхөөд ирсэн намайг орны хөлөөс уйдч байгаа байхгүй юу? Тэгээд ээж дээрлэх байгаа байхгүй юу? Э чи ах нь үг дуугараа хэлд ороогүй яах вэ? Хэл ангалзсан. Өө чи болтой чи бол гэж би ах нь хэл орой байсан юм аа. Дуугардаг ганцхан үгтэй байсан. Тэр нь ээж гэдэг дуугардаг байлаа. Хэдэн сарыг ардаа хийлээ. Тэгтэл ах нь ашгүй юм биш босдог боллоо. Одоо Экс ах нь армын толгой хөл хоёрын хооронд явдаг байлаа. Ганцхан жимтэй л байлаа ингэж үздэг. Ард ээжийг загнасаар л. Ингэж харъя. Болж чадахгүй шүү дээ. Пеншн хүсчих юм аа. Бүлэгдэн шүү дээ ах нь. Шал шаналаад яваад байгаа байхгүй. Ар хөл толгой хоёрын ингэж явсаар хэдэн сарыг ардаа хийлээ. Гэтэл ах нь яг чүм хилдэг. Гүйдэг дээрээ болоод ирлээ. Аав цэрэгт явдаг ч юм. Санаа үеийн санаатай. Хүлээлээ ах нь хүлээлээ. Бие бэлгэлээ. Хайр цагаан өдөр боллоо. Тэглээ. Гэтэл намайг жирэмслээд аймгийн түргэний сургуульд явуулсан. Ах нь дотор байв. Яах вэ? Өнөөдөр их хүлээ. Өнөөдөр ээжүүдийн баяр аавыгаа зодож ээжтэй мэлвэ. Аав намайг эцгүүд яадаг байсан гэнэ. Айгүй би ч гашраана хаа. Тэхөө. Чи ярих шүү дээ. Аав. Ой, сагсуу шаргалаа. Ахай сагсуу шаргах гоё дуулах юм а тий. Тэр болгон дуулах. Ойно. Энэ яаж миний аав сайхан болдоггүй байхгүй. Яа тийм гоё дуулах юм уу? Тата ахан санаж ахан 9 сар хамтаа байсан юм даа. Манай тэр өдөр шинэ гэрийн найр боллоо. Манайхаар бэл хүн. Яа Хүмүүс орж ирээл ах орондоо таруулцаа. Надад хүмүүс ирж мэндэлж ах дээр. Ай хаана. Гэсэн шиг би барьг наа чи зүгээр би энд байна. Мөн гацууж ах юм ингэж магадгүй чи. Хан зүгээр хэвтэгээр мөр татдаг байлаа. Манайхаар пик хүн. Яг нэг гоё цангисан хоолой гарлаа. Хэн дуулж байгаа юм бол гэсэн ашгүй ээж намайг хөхүүлэхээр авлаа. Яг нэг тэр би ээж байжээ. Ингээд харлаа. Миний аав дуулж. Ээж намайг ингээд хөхүүлэхээр ээж сүү задраад нүгүр гэж хуруугаар Хан хүслээр байсан шүү. Ёстой гоё юм аа. Хан дуртай үедээ бааж, дуртай үедээ шээдэг байлаа. А хуурал бол ийм л байлаа ш. Одоо л хүний очоод байгаа. Аа одоо олсон болов. Олон сууг байлээ. Их холоос олсон гэсэн юм яа. Чи бол аавыгаа мэдэхгүй. Миний аав ч мундаг хүн шүү дээ. Энэ өвлийн идэж болно. Хэн хий Аав энэ морь уралт нь хэний морь түрүүлдэггүй. Манай аав юм аа. Миний аав юм. Миний аав. Сайхан шүү. Сайхан зам шүү. Далай жирээ. Сүттэ орон. Одоо биш юм аав гэдэг. Одоо хэрэг. Юу дуугараад байна? Сонсоогүй юм байна. Ахаа би айгаад байна. Хайхгүй юм. Ахаа гоёо хайргүй. Яаж юу? Ахаа би айгаад байна штэ. Аа Чи ах нь Ахаа. Аава. Аава. Ахаа юу вэ? Аав ирлээ. Юу хийж байгаа вэ? Ааваа тоглосоор аваад энд хүрчээ. Ааваа миний бодоогыг олсон уу та? Аав нь осоо чи одоо согон дээр мөгөө тууж ярьждаг хүүхдээ чи. Эдгээр түр адил би тийч гэж. Ааваа ээж дүү бид нар чинь эдгээр түр адил биш юм ааваа. Яа сургуулийн чи хүүхдээ чи заавал заавал заавал. А тэр яах вэ? Аав сая суман дээр очиод шаварцны хэлж жаа хөдөлж байгаа. Чамайг асууад. За тэр яах вэ? Уусаа ихгүй ээж нь баярлуулъя. Ааваа би өнөөдөр их сонин юм харсан. За би танд ярих уу? За. Хоёр шогоо жожоод орхин нэг нь оночихгүй. За. Тэгсэн нэг нь гахаараа цалиас буухгүй.